Энэ зуны турш савгарыг бүр гайхамшигт тулаан спорт тайлбарын хамт хүлээн авч үзээрэй. Тэд нар цааш үсний хэрэггүй. Чи надад хайргүй байж болно. Бид өнөөдөр та бүхэндээ нэгэн гайхалтай тоглолтыг шууд дамжуулан хүрэхэд бэлэн болоод байна. No one outruns their past. I am more easy, you trying your best to become. My ass is in fuego! Энэ бол тушаал. Subscribe дараарай.